За эхлэх үү. За веб дизайн яагаад чухал вэ? Яагаад веб зохиомж, веб загвар ер нь чухал юм веб дээр загвар нь яагаад чухал вэ? Загвар муухай хэрэглэхийг татахгүй тийм. За тэгвэл ямар байвал гоё загвар нь? Хэрэглэхэд амраа. За. Нүдэн дулаахаа. Даже хочешь это он скажет, так засне когда хочешь это ты. За ихтэй ойлгомжтой байх гэсэн тийм. За дараагийн нь үлээ. Нүдэн дулаар нь лөө. Түүнчтэй даа. Зөөр. Орсон байхад бол За, бодныхаа талаас бодох хэрэгтэй гэж үү? За вебийн загвар гаргахад өөр юу анхаарах хэрэгтэй гэж бодож байна. Болцсноо. За яг ямар зөвлөлттэй гэнэтэй болцсон байх ёстой тийм. Вебийн дизайн дээр Сосиг гэж байна. За ойлгомжтой байх нь яг уу яаж их уу нэг юм хийх. Наа яг нэг уу. За яаж юм ойлгомжтой гэж байна. За тэгэхээр нэмийнхаа бүтцийг зөв гаргах хэрэгтэй тийм. За бүтцийг юу явах вэ? Юуны бүтэц эмх текстэй байх юм бол манай вебсайт ойлгомжтой эмх текстэй болох уу? За ямар ч гэсэн хавцсан дээр лайта дүүрээ хоорондоо гэж ойлгосон биш. Хавцаа юм дараалалтай байх хэрэгтэй. За тийм хооцны хүч тархна.
За бүтц өөр. Хуудасны бүтцээс өөр юу нэмэгдэх хэрэгтэй байх хэрэгтэй вэ? Код нь хүн харагдахгүй шүү дээ. Хүн харагдахгүй шүү дээ. Яг нөө текстийн хэмжээнүүд яг яаж бүтц гэдэг чинь хаана харагдах вэ гэдэг шүү дээ. Яг ямар хэлбэр төрөстэй харагдах вэ гэдэг чинь загварлага орчин тийм. За хуудсан дотор байгаа элементүүдийн байрлалаас гадна өөр юуны бүтцийг бид нар анхаарах хэрэгтэй вэ? Текстийн бүтцээ. Тэрний үлээ текстийн бүтц гэхээр. За тэгэхээр агуулга хийх хэрэгтэй, ирэмбэлж ажиллах хэрэгтэй тийм. Тэр маань өөрөө тесора. Тэсээ маш юм тестээр яг хүний за энэ вебсайт руу орж байгаа хүн ямар мэдээлэл авахыг хүсэж байгаа вэ гэдэгт нь тулгуурлаад вебийнхаа бүтцийг хуудасны бүтц болон цэсийн бүтцээ тодорхойлж гаргах хэрэгтэй. За хамгийн чухал нь бол энэ байгаа. За энийгээ тогтчих юм бол ороо. Энэ бүтцээ хэрхэн хүн төрөх вэ, яаж гоё харуулах вэ гэдгийг нь наан загвар дээр ярилцж болно. За тэгэхээр нэгдүгээр бол бүтцээ сайн гаргах. Татаас нь яавал хэрэгтэй болов. За ямар ч юм бүтцээ зөв гаргасан чинь хүн мэдээлэлээ богино хугацаанд олон газараа зургуугаар авах боломжтой болчих тийм. Тэгэхээр арай хэлэхэд нэг болсон гэсэн үг нь төгсөн гэсэн үг тийм. За ямар ч юм энэ маань хэлэхэд энэ үзүүлэлт нь нэгэл дээ. За өдөржтэй болох нь яг уу. За энэ баг хамттай юм шиг байна тийм. Өдөрт удаас нь за юу. Donc, donc ça toi. La photo. Or. Эффект анимашн хийж байгаа тийм. За өнгөний зурсан юм дүү те. Энэ бол color scheme гэсэн нэг шилтэй явдаг. За тэгээд дээрээс нь одоо зураг байрлуулалтаа гэдэг өргөний дагуу өндөрний дагуу. Эсвэл энэ хоёр багны хуваалт нь ямар хацаатай байх вэ гэж юм тийм. Систем бас дизайн маш чухал үүрэгтэй. Хэмжээ. За улаан хоёр өнгө зогцох уу? Улаан ногоон хоёр өнгийг холиод веб хийх юм бол гоё харагдах уу? Яагаад? Ямар өнгөнд тооронд зогцох юм? Улаан олбор шараа. За. Солонгийн 7 өнгийг ашиглаад веб хийжүүл яах вэ? 7 өнгөөр холиод за уусалтай өнгөө. За сэтгэл зүй яа нэрэ? Тухайн сайтынхаа зорилгоос хамаарат өнгөө сонгоно тийм. Яг ямар зорилттой вебсайт хийж байгаа. За тэгээ ер нь хэдэн төрлийн өнгө ашиглавал тохиромжтой гэж бодож байна танаа? 3. 5-аас доошоо.
За сайн байна. Unity. Айл болох цөөхөн ашиглах тусмаа илүү зэгцтэй харагдана тийм. Гэхдээ хар цагаан өнгийг бол өнгөндөө тооцохгүй тэр хоёроос гадна нэг 2 өнгө сонгоод эсвэл 3 өнгө ч юм уу. Тэгэх юм бол илүү оновчтой байдаг. За фонт нь ямар фонт байвал зүгээр вэ? Нийтлэг байна. За Times New Roman-аар бичсэн тийм фонттой сайт харсан уу? Байдаг аа. За Times New Roman ч бол хэвлэлийн фонт шүү дээ тийм. Яг дэлгэцэн дээр харах гэхээр нөгөө нэг пикселээс хамаарат гой нөгөө юунууд нь юу гэдэг вэ одоо нөгөө загварынх нь гой нөгөө нэг элементүүд нь пикселээсээ болоод гой харагддаг байхгүй. Тэгэхээр яг дэлгэцэн зориулсан фонт ашиглавал их зүгээр. За сүүлийн үед тренд болоод байгаа фонтууд чинь хөвчлэн юу яагаад байгаа тийм. Гар утсан дээр ашигладаг фонтууд их тренд болоод байгаа. Гэхдээ хуучин бол цөөхөн хэдэн фонт ашигладаг байсан. Хөвчлэн Arial ашиглаад эсвэл Tacoma ч юм уу эсвэл Courier фонтууд ашигладаг байсан. Одоо болохоор дэлгэцийн нэгтрал ихсээд байгаа болохоор илүү гой фонтууд ашиглах боломжтой болж байгаа. За хэмжээ. За тэгш өнцөг толгойн дээр нэг зураг тавилаа. Хамгийн дээр слайдер гүйдэг. Тэгэх юм бол та нар өндрийн хэд гэж өгөх үү? Өргөний хэд гэж өгөх үү? Хэд хэд яарцаагаар оруулах энэ зураг. За харьцааг нь хэд хэд яарцаатай зураг оруулах юм. 4 3 гэж оруулах нь зэ зураг шиг ганцгаа босоо. Эсвэл 3 4 гэж оруулах уу? Эсвэл HD харьцаагаар оруулах уу? 16 9 гээд. Эсвэл 2 1 гэж оруулах уу? Өргөн 2 өндөр 1. Яаж харагдвал ер нь гоё харагдах та нарын сайт. Яг хэмжээгээр. Стандарт хэмжээ чи яг ямар хэмжээг стандарт гэж ойлгож байгаа? 4 3 харьцаатай юу? Зураг дарахаар 4 3 харьцаатай дарагддаг үстэй. Эсвэл HD-гээр дарах юм бол 16 гэстэй. За юу гэж бодож байна та нар? Одоо видеалтаар нэг сайт хөгжүүлнэ гэсэн шүү дээ, танилцуулга сайт. Хамгийн түрүүнд толгойн дээр нэг зураг тавьж байгаа шүү дээ. Нүүр болсон дээр. Тэрийг яасан та нар шууд байгаа зураг тэр чигээр ингээд тавьсан юм. Хэмжээг нь өөрчлөхгүйгээр. За эсвэл веб маань баруун талдаа дид багантай яг үндсэн баг нь болохоор мэдээлэл агуулдаг. Бидний нэг юун дээр хийсэн шүү дээ 4-р лаптоп дээр хийлээ. Тэрний хацаа юм хэлээд байвал оновчтой байв. За эсвэл мөр хоорондын зай фонтын хэмжээ өндөр нь хэд байхад мөрийн өндөр нь хэд байвал зүгээр байна. Хэмжээ ч одоо бүх юм дээр гарч ирнэ шүү дээ харьцаанууд. Өндөр өргөний харьцаан дээр гарч ирнэ. Эсвэл фонтын хэмжээнд дээр гарч ирнэ мөр хоорондын зайн дээр. Эсвэл хоёр блокийн хооронд байгаа зай ч юм уу. Ер нь янз янзын хэмжээнүүдтэй та нар юм тулгарна л да. Тэгэхээр тэрийг яаж сонгож авах вэ? Та нар алтан харьцааг сонссноо? Алтан харьцаа. Яаж юм бэ?
За энэ хацааг алтай хацаа гэдэг. ийм зүйл те. Би нэг хэлдэг юм зүйл. Англи байгаа хэлдэг юм зүйл. Яарсан нэг анх байгаа те. За тэгэхээр ямар хацаа илүү юу болох нь? За өндөр нь 100 пиксел байхад өргөн нь хэд байвал илүү гоё харагдана гэж байна. За 160 тийм. Тэгэхээр 16-г харьцах нь 10 гэсэн харьцаа маань алтай харьцаа байдаг байна. Тийм байдлаар энэ хуваах юм бол хүний нүдэнд илүү эвтэйг харагдана. Гэхдээ энэ өнөр дөгсөн байж болно тийм. Дөгөх юм бол илүү л дээр харагдана. Тэгээ бүх юмыг заавал 1.6 байх ёстой гэж бодох болохгүй. Гэхдээ ер нь энэ рүү дөгөх юм бол илүү гоё харагдана гэсэн үг. За та нарын түрүүний хэлснээр битгий олон өнгө ш нэг цөөхөн хэдэн өнгө ашиглах юм бол илүү веб маань зэгцтэй харагдана гоё харагдана. А гэхдээ ямар өнгөнүүд сонгох уу гэхээр яах вэ? Тухайн байгууллагынхаа логон дээр ямар өнгө ашигласан байна? Тэр өнгөнөөс тохиромжтой өнгөийг сонгож авна гэсэн үг. За тэгээд цагаанаас хар хүртэлх саарлын төрлийн өнгөнүүд үндсэн өнгөнд бол орохгүй. За энд нөгөө өнгөнүүдийг авах юм тийм. 250 өнгө байгаа юм та. За тэгэхээр ямар өнгөтэйгээр зохицтыг та нар юу яаж болно? Өнгөний онлыг нь судалж болно. Эсвэл бэлэн нөгөө color schema гаргаад өгдөг тийм сайтууд байгаа. Та нөгөө Google дээрээс color schema tool гэж хайх юм бол янз янзын төлөвүүд гараад ирнэ. Тэндээс ашиглаж байгаа одоо яг чинь улаан цэнхэр хоёрыг нийлүүлээд вебсайт хийнэ гэдээ хоёр өнгөө сонгочингууд энэ хоёртоо зохицдог бас 3 дахь өнгөийг бас та нарт санал болгодог тийм төлөвүүд аягүй их байгаа. За тэндээс ямар нэг схемийг бариад хийх юм бол та нарын веб ер нь өнгөнүүд нь хоорондоо зогсно гэсэн үг. За дээрэс нь энэ хоёрын аль нь илүү та нарт уншихад хэлбэр харагдаж байна. За яагаад гэж бодож байна? За заримд нь цэнхэр гэж байна тийм. Ер нь текстийн ард цулгаа өнгө тавих юм бол илүү хүн уншихад амар байдаг. Нүд ядрахгүй. А ийм нэрийн алдаг ч юм уу янз янзын бэкграунд зураг хийчихээр уншихад төвөгтэй болчихно. А хэрвээ зураг хийх гэж байгаа бол маш бүдэгхэн хийх хэрэгтэй. За тэгээ фонтын хэмжээнд анхаарах хэрэгтэй. За зэрэгцүүлэлт байна тийм. Тэгэхээр хаана ямар зэрэгцүүлэлт ашиглах вэ гэдэг бас анхаарч явах хэрэгтэй. Энэ хоёрын аль нь илүү уншихад амар юм. Дээдл хоёрын баруун зүүнлийн. За ер нь ингэдгийн текстийг яг зарим тохиолдолд ингэж ийм элемент оруулах нь тохиромжтой газар бол зүгээр л дээ. А гэхдээ ихэвчлэн болохоор олон мөр текст оруулж ивэл хүн нөгөө зүүн талаас нь гэж уншдаг учраас эндээсээ зэрэгцчих юм бол илүү
амар харагддаг хүнд. А тэгтээ голлуулах тохиол бас байна. Тэгэхээр донжийн танаар өөртөө олох хэрэгтэй гэсэн. За нэг мөр текстийг бол голлуулна уу яана уу? Тийм чухал биш. За ихэвчлэн голлуулч тэгтээ гачхийг бол за эсвэл зөвхөн талдаа. Олон мөр текст ихэвчлэн хоёр талдаа зэрэгцүүлээд эсвэл зөвхөн тал руугаа зэрэгцчихвэл илүү тексттэй харагдана. За энэ цагаан бэкграунд дээр цагаан бөхчөөр бас жоохон онцгой харагдаж байгаа тийм. За та нар ер нь хэдэн төрлийн зургийн өргөтгөл мэдэх вэ? Зургийн төрөл. За GIF гэж байна тийм. JPEG гэж байна. PNG гэж байдаг тийм. За сүүлийн үед бас веб төрлийн зургийн төрлүүд гарч ирээд байгаа. Гэхдээ бүх браузер дэмжихгүй учраас одоохондоо GIF, JPEG, PNG 3 зургийг их хвчлэн ашиглаж байгаа. Энэ дэр PNG-г нь бичээгүй байна. За эдгээр хоорондоо ямар ялгаатай мэдэх вэ? GIF зураг. За PNG. PNG-ийн болохоор нэг фонтгүйгээр харагдаж хүрээд барьдаг. За ер нь бол сайн бодгоо тийм. За JPEG зургийг хэвчлэн фото зургийг ашигладаг. Фото зургийг JPEG-ээр хадгалах юм бол илүү бага зайлшгүй. За JPEG өөрөө хадгалалтаа яг үү? Хэдэн хувийн хадгалалтаа шилжих юм бэ гэдгийг зааж өгдөө. 100% үчих юм бол хадгалалт маш багтаа байж хандсан. Зургч яг орныхаа ямар байсан сэдвтэйгээ маш ойр заагдана. За 80% үед яг уу? Документын деталь дотроос 20% арилжсан гэсэн үг. Одоо жишээлх юм бол тэнгэрийн зураг байлаа гэхэд айгүй олон ашигласан байна шүү дээ. Одоо бүгдийн синхроноос тооцох хэрэгт uuсан шүү дээ. Тэгэхээр тэр дунд нь зарим нэгэн нь аргачлсан гэсэн үг. Тиймэрхүү маягаар зургийг хийх шахана. Гэхдээ деталь зургийг нь арилжлаар үлдээгээд деталь багтааг нь илүү шахах юм уу? Өөрөөр хэлбэл манай алгоритмаараа цаанаа яа. За жаруу. За веб-ийг хэлсэн 80 уу 60% ашигладаг. За энэс багсаад ирэхээр бүр жоохон чанаргүй болоод байна. Тэгэхээр та нар өөрсдөө бас ямар зураг байгаас нь шалгаад код хэдүүгээр шахах гэдгийг бодлоо. За тэгээд JPEG дээр чинь бас юу байгаа? Photoshop гэдэг нь юу вэ? Photoshop гэж юу вэ? График дизайнер. Зургийн анхлаа байна тийм. За Photoshop дээр нэгэн команд байгаа. Save forward files гэдэг. За энэ бол маш хэрэгтэй команд. Ctrl+Alt+Shift гэдэг. Гараас. Тэгэхээр ингээд JPEG-ээр хадгалснаас за save forward гэж хадгалах юм бол JPEG зурагч нь илүү бага хэмжээтэй болно. Тэгсэн юм хүн харахад илүү гоё гэсэн. За шууд JPEG-ээр хадгалах юм бол хэмжээ төдийлөн багасдаг. Тэгэхээр веб дээр байгаа зургуудаа яг нь ингэж хадгалах нэ. JPEG зургийг бол.
그 집행 формат이 오래서는 다 아직까지 생긴 거 봐라. 만화인 독적으로 라스트 독시대. 라스트 독지만 하나 리밍 빅세적인 거 있잖아. 그게 빅세적인 막다른 게 시작돼. 이게 आता हे किती असतात त्याचे लिमिटिंग समजावं जाईने एक किती खावा तिचे एक इंटा असं दुसरं दाखवत होती हे किती 이거 그거 말고 둘째는 작다고 쳤어. 아까 저런 데 있어. 먼저 작다. 아, 게임 봐봐. 뭔걸 작다. 뭔걸 작은 게 그냥 야도 이렇게 간 보안 적은데 감이 왔다 왔다 온 게. 감이 막 비틀 때 있어. 그러니까 다른 게 늦게 되는 게 지금 다른 말과 왔다 왔다 이러고. Tonight, itu baik deh. Orang itu baik deh. Itu baik ini kita di sini sih teknik dan ini. Itu baik ini deh. Coy, itu. Siapa yang ini itu sini siapa coy itu baksan. Tapi kita kata tu mesti ada kita macam apa orang bercakap deh. Jadi kata tu mesti kita sekarang apa itu cakap. 나도 다시 하던 것 같은데 붙였어. 아 이게 시선 조금 크다 소리 스캔치 못해. 조금 크다 소리 기가라도 세고 이동 사이즈 같네. 이때에서 이동 온도 시작할 수 있어. 자 PNG 왔다. 이는 거의 시작 때 해야 되는 나거든. बीटिंग बाइटिंग इंटीग्रेशन हमारा की शक्ता शक्ता नाइस शिपेंग शक्ता शक्ता आगे तुम दवाई ने फिगर इन नाइरा से आता पीएनजी तो कैपेसिटी और आईफा चैनल का एक्सट्रीम मिक्स आगे फिर मिक्स कुछ पैरा मिक्स यार मिक्स साथ में उनको हम करना है ताकि पीएनजी और इंटर कुछ मंथ तो आलोच पाते यानी कुछ मंथ तो इसके बाद टोकन दिखाते हैं तातूर ए स्विच यहाँ पर दिखाते हैं कितने ए स्विच ऐसे सिस्टम में क्या पता था ये भी चलते हैं ये स्विच फॉर्मेट ये नॉर्मल फॉर्मेट से यहाँ पर ऐसा है 자, 독진. 이건 산화노 독진. 자, 네. SVG 정글 단어로 사이드 큰 단어는 즉슨 사이드 코드. 아웃 볼 수 있고. 자, 이제 팩의 사이드 큰 단어로 제가 유화관 밑에 듣고 연결된 볼 수 있는 단어로 준 거 알아서 시스템 들어 정도. 그럼 거기 스타일이 안 나왔어. 라스트 렉트릭스 하얀 양자야가 거기 컴퓨터 바깥으로 왔네. 자, 라스트 떨고 저만 동이 키고 나면 공격이 나타나. 자, 이렇게 양은 이제 때서 가다 방 사이드 이제 받을 다음 떨고 마찬가지 이제 다음 뒤쪽 떨고 뒤쪽에 이제 다음. 아, 이게 지금 봐가 동이 방학시 뭐 자느라 왔다. 요가 이제 키고 볼 수 있어. 라스트. 아, 왜 들어서 동이 지금 나왔고. 아야 샤트고 그 산 geometry 담배가 있어요. geometry 담배가. 자, 지금 하는 거 SVG 도착하고 쓰실 때 그걸 챙겨야지다. 레이스가 다른 게 있었는데 이것도 없으면 이 많이 넘는 데면 다 처리 도중도 사겠죠. 자, 특히 그걸 챙기지 이제 하나님 대가 과 비슨 텍스트 임제가 찾아가서 그렇게 많이 되죠.
За энэ дөрвөлжин вектор дээр тооцсон дөрвөлжин чинь сая дахин томруулсан гэсэн файл хэмжээ өөрчлөхгүй. Зургийн чанар алдахгүй гэсэн. За тэгэхээр вектор зургийг одоо маш өргөн ашиглаж байгаа. Юу ашиглаж байгаа гэж бодож байна? Веб сайт дээр за компани лого байна. За логог бол SVG-ээр хадгалах хэрэгтэй. Өөр юу хийж болох вэ? За янз янзын айкнууд гэдэг тийм. Баруун тишээ сум, зүүн тишээ сум ч юм уу. Эсвэл менюний урд нь нэг хөм нүүр уусан дээр нэг баашингийн зураг оруулцдаг ч юм уу. За тэр зургнуудаа дандаа вектор форматаар оруулах хэрэгтэй. Тэгэх юм бол маш бага зай эзэлнэ. SVG-ээр гэсэн үг. Бас өргөн ашиглагдж байгаа формат болохоор юу байгаа? Фонт байгаа тийм. Тухайн үсгэний нэг тэмдэгтийн оронд нэг зураг тавьчихдаг. Тэрийгээ дараад нь веб дээр харуулцдаг. За тэр фонт чи өөрөө цаана векторээр дүрсгүүдэд хадгалж байгаа. За анимашн дээр ингээд байнга анивчаад идэг юм байх юм бол хүн харгаж байгаа төвхтөд ядарчдаг тийм. Тэгээ илүү олон өнгө солиод хийж болохгүй. За энэ хаана ямар хөдөлгөөн оруулах вэ гэдэг өөрөөсөө яг тохируулж оруулах хэрэгтэй гэсэн үг. За хэрвээ та нар веб дээр дуу оруулж байгаа бол хүн зорчоохоор тийм өндөр чанга дуу оруулж болохгүй. За тэгээд яг хаана ямар дуу оруулах вэ гэдгийг бас бодож оруулах хэрэгтэй. Тухайн хүн чинь ажил дээрээ ч танаа веб руу орж болно шүү дээ. Тэгээд тухайн үед нь нөгөө нэг хичээл айлгаж сандраагаад авахгүй тулд дуу оруулахдаа анхаарах хэрэгтэй байна. За нэг хэсэг бол ингээд флаш гэж байсан. Adobe Flash гэдэг. Flash дээр аягүй их анимашнтай вебүүд хийдэг байсан. За гэхдээ смарт утас гарч ирснээс хойш флаш гэдэг технологи ер нь зах зээлээс гарчигдсан. Яагаад тэгэхээр гар утас гарч ирлээ. HTML5, CSS3 гэдэг шинэ стандартууд гараад ирсэн. Энэ хоёр маань флаш дээр хийж байгаа бүх боломжуудыг бүрэн оруулах чадвартай байсан учраас флаш гэж нэмэлт програм ашиглахаа ер нь болцсон гэсэн. За хамгийн анх нөгөө Google чинь юу лээ? Google Android утаснаас флашыг арилгасан тийм хасцсан. За тэгээ iPhone-оос флашыг дэмжихээ болцсон. За тэгээ тэрнээс хойш бол хөгжүүлэгч нар флаш ашиглахаа юм болцсон гэсэн. За тэгээ тухайн яг ямар сайт хийж байгаа нь тэрэндээ зориулаад өнгө болон бүтцүүдээ тодорхойлж явах хэрэгтэй. За тэгэхээр юу? Дизайн гэдэг чинь ер нь харцангуй ойлголт те. Гоё муухай гэдэг чинь одоо гоё байгаа юм хэдэн жилийн дараа нэг сонин харагдаад ирдэг. Нэг 5 жилийн өмнө аюу гоё вебсайт хийжлээ гэж бодож итэл яг өнөөдөр харангууд нэг сонин харагдаад ирдэг те. За бас дээрээс нь ингээд та нар энэ тэндээс вебэндээ ашиглах гэдэг аюу гоё загварууд хайж болно л доо. За нэг загвар маш сайхан, маш гоё таалагдаад тэр загварыг сонгоод яг вебээ тийм болгож идэл тэр загвар нь таалагдтаа болчихно. Ягаад гэхээр нөгөө тухайн загварыг хүн өөр ингэ хэрэглээд ирэхээр нүд дасаад сонин содон харагдтаа болчихдог байхгүй. За тэгэхээр ер нь 2020 онд дизайны ямар элементүүд, шийдлүүд тренд болоод байгаа вэ гэхээр за dark mode гэж байна тийм. Ханахуу горим, шөнийн горим гэдэг ч юм уу. За энэ маань бас нэлээд тренд болж орж иж байгаа байх нэ. Та нарын усан дээр ч гэсэн шөнийн горим гараад ирсэн баг тий. Загвар дээр нь. Тэр нь яагаад гэсэн гэж бодож байна. Нэгж хамсалтай гэж бодож байна. За. Ер нь болохоор нэг эрчим хүчний юм хийж. За.
За. гэрэл багтаа гэж хахад нүдэнд ядаргаа. За сайн байна. За нүд ядрахгүй тий. Гэрэл баг учраас. За өмнө за тэр нөгөө захиргаан баг зарцуулна гэж байна. Өмнө нь ягаад тэгвэл дарк модыг ашигладаггүй байсан юм бол? Сэтгээггүй. За та нар юм зураг сонгохдоо ямар зураг сонгох вэ? Юуг нь харж авд юм? Эсвэл утас авахтаа? За үзүүлэлт юм. За дээрээс нь хамгийн гоё зүйл бол гол зүйл бас дэлгэц байгаа тийм. За ямар технологитой дэлгэц байвал та нарт илүү таалагдах вэ? Та юу нэг ямар нэг юм өөрчлөлт авахаар яагаад ингэж өөрчлөж байгаа болоо гэж боддог. За боддог бол ингэж судалдаг баг тийм. Яагаад гэвэл за дэлгэцийн ямар технологи вэ? LCD байгаа тийм. IPS тийм. LCD ямар нэг төвчтэй тийм. Дисплей. Эquity гэсэн шингэнээс үг тийм. Кристалл гэсэн одоо. Тэгээд цаана шингэн бодлоо ашиглаад шатсан технологитой гэж байна. Тэгээд энэ яадаг вэ гэхээр LCD дэлгэцийн жишээлтэй хамгийн болгоос нь тааны багш тийм. 이 방을 준비했습니다. 이만한 LCD가 함께 앞에 어디 있어? 장소 다른 것들 하나 준비했어요. 자, 그린터가 있는 가는 것처럼 기준 결산만 되고. 다음에 좀 거쳐야 그래야 돼. 아, 발전한 소가 이렇게 뭐 이나다 부드럽게 돼. За энэ технологиг хатгаа мэсний болоодаа мөнгө толгойд яг нь LCD хийсэн байна. Тэгэхээр LCD маань цаанаа хойноосаа ингэ гэрэл тусдаг гэсэн үг. Гэрэл тусаа гэрэл тусан гол наан ингээд шингэн кристалл болж байгаа. За тэгээ шингэн кристалл нь ямар зүйл байгаагаас хамаараад цаанаага гэрэл наашаа бугаж авдаг гэсэн үг. За ихэндээ гэрлийг нь дээрээс нь доороос нь ч юм уу тийм. Эсвэл ингээд дөрөв талаас нь тусчдаг байсан. За тэгээд тэрийг бол LCD гэдэг байна. За тэгээд араас нь дараад нь ингээд хард нь ингээд гэрлнүүдэд олсон. Нэг нэг гэрлнүүд. За энийг дээр гэдэг. Тэгээд фэйсчек боснос явуулдаг. Тэгээд үгэн лайк имэйл явуулахгүй. Гэрэл татсан явуулсан. Тийм. Гэрэл ямар татлагчтай гэрэл өөрөөсөө гаргаж ийн. Тэрүүгээр ямар гаргаж болоход. Гэрэл чи өөрөө юу лээ? Дэлгүүн тийм. Тэгэхээр тухайн дэлгүүний давтамж нь ямар байгаас хамаарат ямар гаргах гэж шийдвэрлэдэг гэсэн.
Огт алган байх болов уу? Харах тийм. Үгүй байх уу харах. За машин татамжтай цагаан. За тэрний хавар нохороо босоо өмнө татсан гэж байна. За тэгэхээр одоо дигсэн дээр бол энэ докторны хувьд гэж маань санаа гээд байг сайтаа LCD дигсэн. Тэрийг яг давтаад гээд гэж яриад байгаа. А гэхдээ тэр маань яг жинхэнэ тэгээд бол биш байна шүү дээ. Зүгээр арын гэрэлийг л тэгээд байлаа гэсэн. Яг одоо гэсэн. За IPS файл LCD-ийн дараагийн бодлого. Юу сайжсан ба IPS дээр? За pixel сайтай гэдэг өөр за сайн байна. Хатан үстэй. 178 градусаар хаж байна. Ажил талаас нь. За тэгэхээр энэ гол бол LCD дигцэн бодлого байна. Аяг OLED гэхээр жинхэнэ утгаараа LED гэж байна. Нэг өнгөний цаана хорос гээд диод байгаа гэсэн. Нэг нь улаан өнгөний давтамжаар асдаг. Диод мөнх нь тэгэхээр наваач. За тэгээ энэ хорон диод нь ямар хэмжээтэйгээр аснаас хамаараад наашаа өнгө гаргадаг. Бод үеийг төрсдөг гэсэн. Тэгэхээр нэг пикселийн цаана яах нь вэ? Доорож 3 диод авах шүү дээ. Танаа утасныхаа наахад энэ насаажаад ихсэн зураг тавих юм бол яг цагаан өнгөний цаана 3 өнгө насчаад. За бүгдээ болохоор ноодтэй илүү сайжруулсан quantum дигс үүтэй. За модел чинь болохоор LED бас нэг Samsung-ийн загвар. За LCD дээр хаан байгаад яг уу. Хаан гэж яаж гарах вэ? LCD дигс маань. LCD IPS энэ гурван дэлгэцээр бол араас нь асчаа гэрэл бол аскараа хасна. Бүхээс нь аскараа хасна. Харин гарахтаа наан бүх нөгөөний кристаллуудаа яг нуусчихна шүү дээ. Тэгээд оноо гэлийг хаажиж наашаа хараг багнаас. За тэгэхээр энэ гурван дэлгэцээр харах зардал өөр нэг харах зардалтай ялна. Ямар ч ялгаагүй гэсэн үг. Харин OLED, AMOLED, QLED үед болохоор энэ гурван яг гуравдаа асахгүй байх юм бол хаан гарах тийм. Тийм учраас илүү захиргааны нэмэлттэй байна. Тэгэхээр сүүлийн үед одоо бүх усны дэлгэцүүд дээд болж байгаа учраас яах нь вэ? Захиргаан хэмнэх үүднээс харангийн загварууд илүү тренд болж ирж байгаа байх нэ. iPhone ч одоо Samsung-аас дэлгэцээ авдаг болсон шүү дээ. AMOLED дэлгэцтэй болцоо OLED. За та нар ер нь минимализм гэж юу вэ? Хэмнэлт үү? Жижигрүүлэх үү? За минималист хүн гэвэл ямар хүн хэлэх вэ? За яагаад тэгж байгаа юм бэ? За минимализм чи ерөөсөө юу шүү дээ? Өргүү зардал гарахгүй гэдэг л үг л зарчмыг л минимализм гэдэг байгаа тийм. Бүх яг хэрэгтэй зүйл л хэрэгтэй юмыг ашиглана гэсэн зарчимтай гэсэн үг. За тэгэхээр энэ зарчим бас дизайн дээр тренд болж байгаа байх нэ. За тухайн хүн нэг хуудас руу орлоо. Тэр хүн яг юу хүсэж тэр хуудас руу орсон юм? Тэрийг л хүнд харуулъя гэж байгаа. Босоод хэрэггүй юмнуудыг ерөөсөө харуулахгүй. За та нар нэг 5-10 жилийн өмнө хийгдсэн сайтуудыг ороод харах юм бол яадаг вүлээ? Тухайн сайтаа ингээд нэг л их том мундаг сайт болгож харуулж байгаа юм шиг л энэ тэнд баах юм хийсэн байдаг тийм. Тэгээ нөгөө хүн нь болохоор яг тэр голноо ганцхан мэдээг л уншдаг тийм бусдыг хардаг тийм. За тэгэхээр тэр хандлагаас одоо зайлсхийгээд яг л хэрэгтэй юмыг нь тухайн газар нь харуулах хандлага руу шилжиж байгаа байх нэ.
За бас энэ жилийн хар цагаан өнгөний хослол тэрэнд болж байгаа байна. За та нар юм сүүлийн үед юу яаж байгаа апуудыг суулгаж байгаа юу? Одоо ямар ап сүүлд гарлаа? Супер ап гэдээ гарсан тийм. Супер ап гэдэг ап байгаа. Тэр нэг чимэг пейпер амар гоё байдаг. Тийм ээ. Шууд илүүг дөрмийн автаар шууд текст болгосон. Тэр нь амар гоё дизайнтай байна тийм. Дизайн мод дизайн. За. За энэ аюу гоё загвартай апуудын жишээ юу вэ? Та загвар нь таалагдсан аппликейшнууд Монгол аппликейшнуудаас. За social pay байна тийм. Өөр. За хаан банк байна. Өөр. За ийм Монголиа. За тэгэхээр энэ аппликейшнууд та нарт яг юу нь гоё харагдаад байна? Яагаад гоё харагдаад байна? Өмнөх аппликейшнууд ч гэсэн яг л ингээл хэрэгтэйнүүд нь хэрэгтэй газар байгаа тийм уулна. За. За энэ яаж харагдаж байна? За та нарын саяны нэрлсэн аппликейшнууд дотор аппликейшнууд энэтэй төстэй юу? Төсгүй юу? За төстэй гэж байгаа нь яг юугаараа төстэй байна? Нийтлэг шинж байна уу ер нь саяны нэрлсэн аппликейшнуудад? За ашигласан өнгө нь ойролцоо байгаа тийм. Өөр юу байна? За ер нь сүүлийн жилүүдэд ийм гэрэлтэй өнгөнүүдийг аягүй ашигладаг болж байгаа. Уусгалттай. За тэгээд юу саянд нөө дөрвөлжин төрс байх байгаа өнцөг байх байгаас тийм. Дандаа ийм нөө күүрүүд гэж ярьдаг тийм. Зөөлөн төрснүүд аягүй хорцсон байна. За энэ загвараас тренд болж байгаа байна. За бас ингээд компьютер дээр зурсан юм зургнууд ашигладаг болж байгаа юм байна. За эсвэл ийм том текстүүдийг энэ онд илүү тренд болгож ашиглаж байгаа гэж байна. За энд юу вэ? 3D элементүүд гэж байна тийм. Ингээ харах юм бол энэ зургнууд юу вэ? 3D зургнууд байгаа биз? Тэгсэн энэ ашигласан өнгөнүүд нь ямар вэ? Яг энэний өнгийг ашигласан байгаа шүү дээ. Энэ шингээ цаанаа нэг color scheme байгаа байхгүй юу? За тэгээ яг нэг дөрвөлжин дотор ингээд баригдсан биш ингээд энэ тэндээ илүү гарсан ч юм уу ийм хөө чөлөөт маягийн лейаутуудаас тренд болж байгаа байна. За энэ яаж вэ? Энд нь дарангууд ч юм уу тийм. Гэрлэгч ямар нэгэн үйл хийнгүүт тэрнээс хамаарал ингээд хөлөө хийгээд байгаа анимашн. За иймэрхүү анимашнуудаас тренд болж байгаа байна. За бас та нар ажиглах юм бол хаан банкны аппликейшн, саяны нэрсэн бүх аппликейшнууд чинь цаанаа юм уусгалтай өнгө ашигласан байгаа. За тэгээд тухайн вебийнхаа толгой дээр дан текстээр ингэж PDF слайдаа хийх, эсвэл слайдны оронд видео тоглуулах ч юм уу. Тиймэрхүү элементүүд бас тренд болж байгаа байх нэ. За бүгдээ саяны дуртай аппликейшнуудаа нэгэд хардаа. Саяны нэрлсэн элементүүд байна уу?
За тэгэхээр та нар ер нь веб хийхдээ ямар загвартай хийх вэ гэж толгой гашлаад шаардлага байхгүй. Тухайн ондоо ямар загварын элементүүд тэрэнд болж байна. Тэрийг нь судалж байгаа тэрнийхэн дагуу хийжгээд л яах нь вэ? Дийлэнх хүмүүст таалагдах нь. Тэгэхгүй бол яг өөрийнхөө үзмжээр хийчихээр өөрөнд давж үзүүлэхээр таалагдахгүй тийм. Эсвэл нэг юм хийж байгаад нөгөөхдөө дасчингуудаа таалагдах байлаад янз янз юм холиод хийчихээр бас замбрааг барагдаад байдаг.